Окей, бичлэг эхлэхээс өмнө та нарт нэг юм таах хугацаа өгье за юу. Миний нэг юм өөрчлөгдсөн байгаа гэхдээ. Окей, за би үсээ будуулсан юм аа тэгээд. Ямар өнгөөр будуулсыг та. За 3 2 1. Яа. Үснийхээ өнгийг сэргийлэх гэж байсан чинь бас өөр өнгө туршмаар санагдаад тэгээд ер нь бол яа. Хажуугаар зөндөө хүмүүс яваад би анх удаа ээжилсэн л та, гэхдээ гадуур бичлэг хийхээс ер нь ичээд байдаг шүү. Гарчгнаас харсанчлан өнөөдөр хүмүүсийн нэртэй коллаб болно. Гэхдээ тэрэн дээр миний нэр байгаагүй хайна. Юу ч энэ бичлэгний төгсгөлд зорилго гэвэл юу ч ямар нэгэн найзынхаа нэртэй коллаг олно за юу. Эсвэл өөрийнхөө нэртэй ч юм уу. Эсвэл ээжийнхээ нэртэй ч юм уу. Эсвэл ямар нэгэн мэддэг хүнийхээ. Төлөвлөгөө гэх юм бол Дарханы 3 том гэсэн супермаркетаар орон зай. Тэгээд жижиг дэлгүүр дээр байна. Гэхдээ Highway. Нар highway уугаарай. Олон төрлийн витаминээр хийгддэг болохоор уугаад витамин нөхөх боломжтой. Тэгээд би энэчээс явахгүй бол аймар эвгүй байна. Тэгээд эхний номин, тэгээд би та нарт дэлгүүрүүдэд танилцуулж амжаагүй санагдаад байна. Тэгээд энд нэг номин байгаа. Тэгээд хуучин Дарханд оргил дахиад нэг номин хоёр байгаа. Тэгээ эхнийхээр нь оръё доо. So awkward. Миний санахаар ундаанууд яг энэ талд байгаа. Тийм. Hello, where is Монгол нэр? Мөги, Лемка. Хулан өөр нэр байхгүй мүү? Нанда. Окей, нэг энэ таньдаг нэр байна. Нанда, чи үзчихвэл энд чиний нэр. Темкагаас авчи дөө. Нэр ойлоо миний эмэгтэй найз. Супермаркетаас хоёр кола аваа гардаг наа чи хүн байдаг болов. Окей, уучлаарай. Супермаркетуудаа. А би нэг өнчин сандал олцсон сууж байна. Одоогор хоёр нэр оллоо. Oh wait. Тэгшэр. Энэ хоёр ойлоо миний эмэгтэй найз. эхлээд Темкагийн эрэгтэй нэр сонсогдоод тэгээд авахгүй байж байгаа. За. Тэгсэн Тэмүүлэн лэм чинь Темка үстэй. Хэдүүд авлаа. Тэгээд сайн уу Тэмүүлэн, сайн уу Нанда. Надад нэг тийм муу совин татаад ах юм. Нэг юм нэрний хомсдолд орсон юм шиг. Кола. Хөөе. Кола. Монголоор дүүрэн хоч байж тээ кола. Нэмэлтээ. Би Эги гэдэг нэр хармаар шүү. Оги ч юм. Гэхдээ Оги гэж дууддаггүй л дээ. Оргио ч юм уу. Оргио ядаж. Эги. Инхээ эсвэл. Mystery Land. Тэгээ энэ болохоор camp. Тодорхойлох юм бол хөвгүүдэд зориулсан camp. Тэгээ хөвгүүддээ энэ зун ямар нэгэн зуслан хайж байвал би та нарт энэ зусланг санал болгож байна. Тэгээ өдөр болгоны хөтөлбөрүүд нь яг хуваарийн дагуу ирээд ер нь уйдахгүй хүүхдээ болон өөрөө ч юм уу зуслан хайж байвал эсвэл найзуудаараа ч юм уу ангиараа ч юм уу энэ зун зуслан хайж байвал энд ирэхийг санал болгож байна. Тэгээд бүр дэлгэрэнгүй мэдээллийг Mystery Land цэг мн гээд Facebook page-ээр нь ороод аваарай. Би линкийг нь үлдээчихнэ. Окей. Хоёр дахь байршил. Оргил. Би яагаад ч юм хямдхан жижигхэн юм супермаркетуудаас авч иж түрүүвчээч тэр ядаж бэлэн мөнгө ч авч гарч ирээгүй байна. Oh my god. That's okay. Окей. Энд Энд өөр нэрнүүд байна өө. Ану гэж юм, Отгоо гэж юм, Азаа, Хүслэн гэж юм. Oh my god. Боги гэж юм өө. Оюука энд өөр өөр нэрнүүд байна. Хүсснээр алга тийм болохоор би зүгээр л гарч байна. Уучлаарай оргилоо. Уучлаарай. Би гадаа ирсэн гоё юм. Камер бариа явах тэнэг юм байна. Камер чи уцаа л барьж л та. Надад ингэж тойрж явах сонголт өгч байна. Үгүй. Үгүй. Би энэ удаа хууль зөрч. Дэмжлэг авах гэж буцаж гүйсэн гэж бодлоо. Oh my god. А чи чамд байсан. Окей, очих газар тэр дээ бол Oh my god. Би гурвал зөмөж болох юм уу? Намайг юусан карта. Намайг тэр дэлгүүр рүү ор гэдэг шиг байна. Опа. За би энэ ханууг авлаа. Аймар их харагдаад байна. Би энэ колаг зүгээр л айгүй гэмтэй санагдаадсан болохоор авчлаа. Худалдагчтай айгүй хөөрхөн байсан юм ба. Хөөрхөн хүн шүү, хөөрхөн охин биш. Очин шүү. Окей. Сүүлийн хамгийн том супермаркет. Миний яг эсрэг талд аймар их машин байгаа болохоор дуугаа оръё. Би энэ чээс ямар нэг юм авч гарах хэрэгтэй байгаа. Би Дөөкийг харлаа. Би Тамираа гэж дууддаг л да. Гэхдээ Дөөк, Тамираа. Ман чамд энийг авнаа. Номи. Гэхдээ Номи гэж дууддаггүй л дээ. Эмээ. Hello. Эк. Олон тийм лифттэй анхны газар байна. Гэсэн чагаа. Окей, би үсээ ерөөсөө бараг хүмүүст харуулаагүй, тэгээд. Дэлбэр reaction гээд авчи та. Баяр да. За, мен чамд хоёр юм харуулсан заяа. За. Ой ой. Тök гэнэ. Ой ой. Би чамд олсон. Болоо. Үсний хүн ямар гоё болсон. Зөгсөн нандаа. Зогч шít. Тök. Мэн хэдэн нэр олсон. Бек. Бек. Ой ой ой. Темка. Код өнөө ажилгүй гоц. Ингээл болоо. Өөр гэхдээ Өөр нэр. Мөги, Боги гэсэн л юм даа. Миний нэр. Аа, нэг юм уу, баги маги яваад байл. Инхээ байгаагүй, эгич байгаагүй, ядахнаа өргөөч байгаагүй. Чи үсээ эзээ будуулсан. Нөө өчлөр болсон. Наа чи зогч байна. Наа чи гоё. Би ихтэй арай ийм өнгөөр будуулна гэж бодоогүй юм аа. Тэгээ яг вэ баярлалаа өсөж чад. Эдитлээ сууж илаа. Тэг би төгсгөлийн хийхээ мартчихсан юм аа. Найзтайгаа уулзаад тэгээд бичлэгээ үргэлжлүүлэх гэж байгаад тэгээд нийлээ бисидээд тэгээд алга болсон байт юм да. Дуустал нь үзсэнд баярлалаа.